Байна уу? Хорлогч. Үгүй ээ, маш юугаар л нөр утсаал амбарчихгүй байна. Байна уу? Байна уу? Байна уу? А янчгэгч үү? Яа, за энэ ярий гэж бодсон шүү дээ. Арай нэг хоолны За эндээс одоо машина үзэндээ хоёлаа. Сайн байна уу? Авцэл. Хүүши. Яна энэ газрын хаанаас чамтай энд таарлдчихва. Энд ажиллаж байгаа юм уу? Тий. Яна хүүши болж штэ залуу хүүхд ажил хийж байгаа юм уу? Аа за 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 би чамайг ажил хий гэж зөндөө хэлдэг байсан та тий. Зогч штэ миний дүү. Баярлалаа. Танилцаач манай хайртай дүү. Хайртай, хайртай гэж. Бат ирээдв. Өсөх ирээд. А өсөх гэж. Аа их чин дүүдээ нөгөө машин авч өгөх гээд. Аа, Гой нэг RX ч юм уу? X гэж 10 мянга төгрөг харамлаад тэгсэн шүү дээ. Зүгээр Aqua л авч өгөөч тий. Ямар ялгаа байна. Aqua ч төгжрөн, RX ч төгжрөн шүү дээ. За танилцуулаад өгье нааш. Энд ямар машин авах вэ? Тэр залуу наашира. Өсгөө наашира өсгөө. Өсгөө гэдэг ш. Тэгээ маа бид нар бол чанартай баталгаад автомашиныг юм хямд үн тэгээд төлбөрийн уян хатан нөхцлөөр тэгээд автомашинд 3 сарын баталгаад хугацаад худалдан борлуулдаг. Тэгээд ер нь бол манай зүлгөнөгч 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 өсгөө өсгөө бро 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 өсгөө. Би бас энд ажиллаа хийх гээд байгаа байхгүй. Та хоёр наавч жоохон сонсоод өчөж тхүү. Би нөгөө нэг манай байгууллагын давуу талуудаа хэлж тхүү. Бүх автомашинууд нь 2015-аас дээш онтой. 9 жилийн дотор чи юу мэдхүү? Чи машины он мэдхүү? Өсгөө чи. Тэгээ манайх чинь нөгөө Японы хамгийн том нэр бүхий юм авкшнээс дуудлага худалдаа автомашинууд өөрсдөө ч авдаг болохоор дандаа юм баталгаатай буцаад ирэх нэр аягтай юм газар багхгүй юу. Тэгээ дандаа юм дээш үнэлгээтэй юм үнэлгээ өндөр дөрөв нэмэх дээш те. Тэгээ баг гүйлтэй те. Над чиг баг гүйлтэй 50 50 мянга те 60 мянга 70 мянга юм эдлэгээ багтай. Тийм баг гүйлтэй машин. Тэгээ зах зээлээс хямд үнээр зээлийн уян хатан нөхцөлтэй байдаг багхгүй юу. Тэгээ гол нь бол тэр гадаа хүүлэн мөвлөд гэж үзэхэ болсон шүү дээ. А бүс дээрэл манай шоурум дээр ирэл сонгоол авчих шүү дээ. Үгүй их чинь мэдж байгаа штэ. Тэгэл танах дээр ирлээ штэ. Угаасаа юм хямдралтай байгаа дэр нэг машин авах гэж байгаа. Их чинь зүгээр бууж чадах уу? Бид хоёр өөрсдөө машинаа сонгочих. Мэдээллийг ойлгочлоо. За юу? Бууж чадах уу? Буула буулагч. Буула. Зүгээр танилцуулж штэ. Ойлгомжтой аа бууж. Энэ нэг хэвцээний л нэг юм нота амуу шиг байсан байхгүй юу? Тэгээ наа машин чи хямдарсан ба маах нь намрын өндөр тэгээд бүх машинуудаас сая төгрөг хассан байна тий. За одоо тэгээ машин дэрэг ахуулсан гээд аа гадуур дотор тэнэд байв. Санаагийн зовооч юу ээж юм. Ойлгосноо? Машина болгоомжтой барина. Гол нь өрүүл шилжүүлж болохгүй. Ойлгосноо? За одоо машина унаад яв. Би жоох ойрт шүү. За. Юу яриад юм бэ чи? Машин ахуулчаад. Аа? Болгоомжтой яваа чи. Хараа Юу хайр гэсэн үү? төрсөн дүү чи байсан юм тий. Тэр чамд ямар ч хамаагүй заа юу? За хараа. Чи надад яг ганцхан боломж олох шүү. Би ойлгосон. Зугаа зингэл бол хин ч хэрэггүй юм бэ. Яг хүнтэй ханыгаа, хайрыгаа, гэр бүлээ айлгах шиг юм байна. Би ойлгосон. Юу чи одоо битэг хүн амтны ажууд намайг хайраа гэдэг. Аниг энэ дүү? Аниг энэ дүү? Би чамаас ихч штэ ихч энэ дүү? За хайраа, хамт хоол идэл та хайраа. За хайраа хууч штэ. Уучлж штэ. За.